Мэд санаа ингээд та бүхэнд нэг юм ажлын байрны талаар танилцуулъя. За энэ ажил нь хоолын газар Якитория. За тэгээд ажлын байрны орон тооны хувьд бол 5 хүний үндсэн ажилтны орон 5 хүн гэсэн байгаа. За Нагано кэнд байрладаг. Ажлын цаг нь бол шифтээр ажиллана 180 мянгаас 240 мянган иений цалинтай. Бонус цалин бол байхгүй байгаа. За Япон хэлний үдирчтний харилцан яриад байхад та энэ хүү ажилд бүртгүүлэн ярилцлаганд орж үзэж өөрийгөө сорих боломжтой юм аа. За ярилцлагын хувьд бол 11 сарын 17-ны 3-р өдрийн 14 цагаас учраас та бүхэн энэ хүү өдөр манай компани удирдлагт оролцоод ярилцлаганд орж үзэх боломжтой.